Сайн мэцгааны үзэгчдээ эх орондоо баялаг бүтээж байгаа үндэсний үйлдвэрлэгчдээ дэмжих экспортыг нэмэгдүүлэх зорилготой Вансэмбэрүү 2018 үзэсгэлэн 3 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Жил бүр уламжлалгын зохион байгуулагддаг энэхүү үзэсгэлэнд энэ жил 80 гаруй иргэд аж ахуй нэгж байгууллага оролцож байна. Үндэсний үйлдвэрлэл гэдэг нь аливаа улсын дотооддоо 100% үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнийг хэлдэг. Манай улсын тухайд үндэсний үйлдвэрлэгчдэд дэмжин тэдний бараа бүтээгдэхүүнийг худалдаж дотоодын хэрэгцээг хангана гэдэгч хачир дээрээ гадныхны төрөвчийг зузаатгадаг. Жилд олон гаруй үзэсгэлэн худалдаанд баялаг бүтээгчид эдвэх зүтгэлтэй оролцдогч төдийлөн ахиц дэвшил гардаггүй нь үүнтэй холбоотой. Нөгөө тэгүүр энэ нь төрөөс үндэсний үйлдвэрлэгчдэд дэмжих бодлого дутмаг байгааг илтгэж байгаа юм. Тэгвэл төр бодлогоороо хийж чадахгүй байгаа зүйлийг улсын хурлын гишүүн Ундраа нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн тэргүүлэгч анхмаанаас санаачлан 3 дахь жилдээ Вансэмбэрүү үзэсгэлэн үн төлбөргүй зохион байгуулж байна. Хэрэглэгч бус үйлдвэрлэгч орон болж байж улс орон хөгжих учраа бид энэ удаагийн дугаараараа Вансэмбэрүү 2018 үзэсгэлэн худалдаанаас бэлтгэн хүргэж байна. Энэ жил 90 гаруй оролцогч оролцож байна. Вансэмбэрүү үзэсгэлэн маань 3 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Ер нь уламжлалт болоод байна гэж хэлж болох байх. Энэ жилийн үзэсгэлэнгийн үед бол өмнө жилүүдээс илүү арай шалгуур босго тавих маягаар оролцуулсан. Яг тэгвэл бас зүгээр оролцох гэсэн хүсэл маш их байгаа учраас тодорхой хэмжээнд татварын өглөг өөр байхгүй. Дээрэс нь бизнесээ яаж хөгжүүлэх вэ гэсэн төлөвлөгөөтэй бизнесийн стратегтэй тим оролцогчдыг оролцуулахыг төлхөө оруулахыг зорьсон. Бизнес эрхлэгчдийн тохиолддог асуудлуудад шийдэл олох үүднээс борлуулалтыг нь хийх зорилгоор борлуулалтаа илүү өргөн цар хүрээтэй болгоход дэмждэг үйлчлэх зорилгоор бараа бүтээгдэхүүнийг борлуулах, шууд борлуулах мөн сурталчлах юм арга хэмжээ болгож хийжсэн бол өнөөдөр бидний энэ цар хүрээ бол өргөжин тэлж бизнес эрхлэгчдэд нийтлэг тохиолддог асуудлууд нэг бүрд шийдэл олох зорилготойгоор энэ арга хэмжээ үргэлжилж байна. Тэгэхээр бид нар бол бас үйлдвэрлэл экспорт гэж байгаа учраас экспортлохын тулд чанартай бүтээгдэхүүнийг чанарын өндөр стандартын дагуу тухайн цаад зах зээлээ сайн судалсан тийм маягаар оролцогчид маань өөрсдөө бүтээгдэхүүнээ хийж чаддаг байх шаардлагатай болохоор тийм шаардлага тавьж байгаа. За энэ экспо маань жилдээ нэг удаа болоод өнгөрөх биш. Энэ Вансэмбэрүү экспо гэдэг арга хэмжээний бүтэн жилийн туршид үйл ажиллагаа явуулдаг. За бизнес эрхлэгчдэд сургалт олгодог. Тэднэрт шаардлагатай байгаа мэдлэг болон мэдээллийг олгоно. За мөн санхүү зээлийн хувьд бас ямар шаардлага байгаа тэрийг нь судалж үз. Тохирсон зээлийг авахад холбогдох байгууллагуудад нь холбож өгөх ийм арга хэмжээнүүдийг цаашид үргэлжлүүлэх хийнэ. Жил бүр нэгээс 2 шилдэг бизнес эрхлэгч, шилдэг бүтээл шин санаа гэсэн уралдааны зохион байгуулад нэгээс 2 бизнес эрхлэгчийг шалгаруулж тухайн бизнес эрхлэгчийг өөрсдийнх нь үйл ажиллагаа явуулдаг тэр үйл ажиллагааны чиглэлээр нь өндөр хөгжтэй орнд туршиж солилцуулах юм зүйлийг зохион байгуулдаг байгаа. Вансэмбэрүү 2018 үзэсгэлэн худалдаа Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үзэсгэлэнгийн танхим MNB Event Hall боллоо. Нээлтийн арга хэмжээнд Вансэмбэрүү үзэсгэлэнгийн санаачлагч улсын хурлын гишүүн Ундраа нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн тэргүүлэгч анхмаанараас гадна баялаг бүтээгчид улсын хурлын гишүүн Лүндэ Жанцан Амар Заяа нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн тэргүүлэгчдийн дарга Амар Сайхан нийслэлийн засаг даргын орлогч Баяр Хүү соёл урлагийн газрын дарга Дамдын Цэрэн болон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн тэргүүлэгч Байгальмаа мөнгө чулуунаар оролцож баялаг бүтээгчдийн бараа бүтээгдэхүүнийг үзэж сонирхлоо. Энэ жил тус үзэсгэлэн үндэсний үйлдвэрлэл экспортыг дэмжих хүрээндээр зохион байгуулагдаж байна. Монгол улсын хөгжил хүн ардын маань амьдрал ахуй энэ бүхэнтэй холбоотой амин чухал асуудал бол энэ жижиг дунд үйлдвэрлэлийг эрхлэх явдлаа гэдгийг бол бид сайн ойлгодгоо. Амьдрахын тулд хүн болгон тэмцэж зүтгэж байна.
Тэгэхээр манай энэ жижиг дунд үйлдвэрлэгчид бол энийг амьдрахынхаа төлөө хэмжиж байгаа юм. Дээр нь одоо улс орныхоо хөгжилд хувь нэмрээ оруулж байгаамаа. Тэгээд бид бүхэн юуны өмнө би энэ оюунтай ажил хэрэгч бүтээлч ажлыг санаачилж зохион байгуулж байгаа манай улсын хурлын гишүүн ундраа гишүүндээ манай нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч, нийслэлийн засаг даргын орлогч, анхмаа төлөөлөгчдөө баярлж байгаагаа дахин илэрхийлье. Бид бүхэн үнэхээр одоо бас олон сайхан үйлдвэрлэл үйлчлэгээнүүдийг хэн хүргэдэг вэ гэхээр бизнес эрхлэгчид. Аливаа улс орны эдийн засгийн хөдлөх хүч нь бол үндсэндээ баялаг бүтээгчид, бизнес эрхлэгчид байдаг. Тэгжвэл улс орон хөгждөг, дэвшдэг, ард иргэд ажилтай, амьдралтай, хөгжилтэй, дэвшилтэй байдаг. Түүний үндсэн суурь нь бол та бүхэн шүү. Та бүхэн маань бизнес эрхлэлд бол бас амаргүй цаг хугацаа, хүнд хүчээр нөхцөл байдлыг давж ажиллаж байгаа. Гэтэ энэний ард бол бид бас хамтын хүчээр гарахын боломж байгаа гэдгийг өнөөдрийн энэ арга хэмжээ харуулж байна гэж бодож байгаа. Одоо жижиг дунд үйлдвэрлэлийн хууль хэрэгцээдээ явж байна. Тэгэхээр энэ жижиг дунд үйлдвэрлэлийн хуулийг одоо яаж үр дүнтэй гаргах вэ гэдэг дээр бид ажиллацгааж байгаа. Тэгэхээр энд бол одоо ил тод, шударга, дэмжсэн, төлөөс дэмжлэг үзүүлсэн, ядахта дэмжлэг одоо үзүүлж чадахгүй маа гэхэд саа дотор болдгоо. Энэ байдлаар зохион байгуулахын төлөө зохицуултыг хийж өгөхын төлөө жижиг дунд үйлдвэрлэлийн хуулийн дээр манай хүмүүс ажиллаж байна гэдгийг та бүхэнд хэлье. Вансэмбэрүү үзэсгэлэнгийн цаашдын зорилго мэдээж үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжих дэмжлэг бол одоо хамгийн түрүүнд борлуулалт асуудлуудаас эхэлнэ шүү дээ. Борлуулалт бид нар борлуулалтыг дэмжих гэсэн зорилго анх гаргаж ирж байсан. Тэгэхээр борлуулалтыг дэмжихийн тулд тэрний цаана ерөөсөө цогц байдлаар нь бизнес эрхлэгчид тулгамдж байгаа санхүүгийн асуудал, менежментийн асуудал, хүний нөөц ажиллах хүчнээ яаж удирдах вэ энэ асуудлууд. За дээрэс нь одоо гадны зах зээл бараа бүтээгдэхүүнээ танилцуулахад нь дэмжлэг үзүүлнэ гэдэг бол маш том дэмжлэг. Танилцуулах мөн гадны зах зээл бараа бүтээгдэхүүнээ гаргахад нь бас тэр сувгуудыг нээж өгнө гэдэг бол маш том дэмжлэг. Тэгэхээр бид бол энэ бүх дэмжлэгүүдийг бол үзүүлнэ. Вансэмбэрүү үзэсгэлэн ингээ уламжлалт болчлоо гэж таацж болох бах. Тэгээд цаашлаад бас жил зөвхөн нэг удаа гэхгүй магадгүй 2 удаа илүү өргөжүүлж хийх. Цаашлаад бас энэ үйлдвэрлэгчдтэй хэрэгцээтэй мэдээлэл мэдлэгийг хангах одоо сургалт зохион байгуулалт үзэсгэлэнгийн бус цагаар сургалт зохион байгуулах, чадварчуулах, бизнес төлөвлөгөө гаргах, санхүүгийн төлөвлөгөө гаргах, бизнесийн стратеги боловсруулах, цаашлаад одоо хөрөнгөний зах зээлтэй бизнесийг нь холбож өгөх эдгээр ажлуудыг бол хийгээд явна гэж бодож байна. 2016 оны шин санаа шилдэг бүтээлийн эздээр харьсан эдлийн үйлдвэрлэл эрхэлдэг хас гутал MR брэнд шалгарч Итали улсад туршлага судлаад ирсэн. Харин өнгөрсөн жилийн шилдэг бүтээлийн эздээр Spirit of Nature хязгаарлалт хувьцаат компани органик арьс арчилгааны бүтээгдэхүүн шалгарч Япон улсын Токио хотноо зохион байгуулагдсан гоо сайхны салбарын үзэсгэлэн ярмагт оролцсон байна. Вансэмбэрүү 2017 үзэсгэлэн экспод амжилттай оролцсон байгаа. Өнгөрсөн жил бид энэ үзэсгэлэн ярмагт оролцоод манай гоо сайхны бүтээгдэхүүний багц одоо үзэсгэлэнгийн шилдэг бүтээлээр тодорсон. За энэ байгууллагын шилдэг бүтээлээр тодорснороо Японд бизнес аялал хийх болон бусад олон эрхүүдээр шагнагдсан байгаа. За ингээд 2018 оны 6 сард Япон улсад одоо өөрийн холбогдлолтой бизнесийн талаар аялал хамрагдсан байгаа. Мөн эдийн засгийн одоо форумд оролцсон байгаа. Өөрийнхөө бараа бүтээгдэхүүн үйлчлэгээний талаар одоо ярилцлага өгсөн, илтгэл тавьсан. Энэ нийт одоо Японы бизнес эрхлэгчдэд өөрийн бараа бүтээгдэхүүнийг нэлээд өргөн танилцуулах боломж олцсон их баяртай байдаг. За ингээд манай бараа бүтээгдэхүүний онцлог зүйл нь бүтээгдэхүүн юу вэ гэвэл хамгийн нэгдүгээрт нь манайх савн байгаа. 7-8 нэлээд олон төрлийн савнтай байгаа. За энэ савнгууд нь хуурай арьсны, холимог арьсны, харшилтай арьсны за ингээд олон төрлийн савнгууд байгаа. Өшөө мөн үүн дээрээсээ манай Монгол орны эрдэс шаврыг агуулсан ваны бүтээгдэхүүн байгаа. За энэ ваны бүтээгдэхүүн яадаг ингээл одоо бидний арьсан дээр хуримтлагдсан хорийг гадагшлуулж оронд нь бидэрт одоо олон төрлийн эсцээр тэжээл өгдөг.
За өмнөх жилүүтэй харьцуулахад бол энэ жилийн Вансэмбэрүү бол маш олон хүн хамрагдаж байна. Олон бизнес эрхлэгчид, олон хувь хүмүүс хамрагдан өөрсдийнхээ одоо уралсан, хийсэн, бүтээсэн бүтээлүүдийг тавьж олон нийтэд танилцуулж байгаа. Ийм учраас одоо энэ Вансэмбэрүү арга хэмжээг зохион байгуулж байгаа хоёр эмэгтэйдээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Энэхүү экспод үндэсний үйлдвэрлэгчид үнд төлбөргүй оролцоос гадна шин санаар шилдэг бүтээл уралдаанд оролцож шалгарсан тохиолдолд өндөр хөгжилтэй улс орнуудад туршлага судлах бизнес аяллаа эрхээр шагнагдах юм а. За сайн байна уу. Манайхан энэ удаа анх удаа 2018 Вансэмбэрүү үзэсгэлэн худалдаанд оролцож байна. За тэгээд энэ үзэсгэлэндээ бид нар Монгол хоньны ноосоор Монголд анх удаа хийсэн Монгол хоньны ноос балтоогоор оролцож байгаа. Тэгээ мөн энэ үзэсгэлэндээ бусад одоо ноолорон холиотой сүлжмөл бүтээгдэхүүн, амьс, нэхмэл бүтээгдэхүүнүүдээр оролцож байна. Манайх бол Монгол хоньны ноосны ноолорлог ширхтийг ялгаж аваад үүнийгээрээ уцаа ирээд Монголдо даавгаа игээд балтоогоо үйлдвэрлэж байгаа. Энэ маань болохоор сая шилдэг инновацийн бүтээгдэхүүн шагналаар бас саяхан шалгаруулсан. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнээрээ бид энэ Вансэмбэрүү үзэсгэлэнд оролцож байна. За Маяра зэрэг байгууллагаас оролцож байгаа. Манайх энэ жил анх удаага оролцож байгаа энэ үзэсгэлэн. Нийт 10 гаруй төрлийн бүтээгдэхүүнээр оролцож байгаа. Цүнх, оролт, тэмдэглэлийн дэвтэр гэх мэт өдөр тутмын хэрэглээний бүтээгдэхүүнүүд байгаа. Манайх 17 оны 11 сард нээлттэй ижсэн. Одоо ер нь үүсгэн байгуулагдаад 1 жилийн хугацаа болох гэж байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжиж бид нар гарааны бизнес эрхэлж байгаа хүмүүст иймэрхүү төрлийн дэмжлэг бол нэлээд чухал байдаг. Үзэсгэлэн худалдаанууд ер нь нэлээд үнэтэй зохион байгуулагддаг. Тэгээд зохион байгуулалтын үед ч гэсэн энэ үзэсгэлэн нэлээд сайн болж байна. Тэгээд бүх гарааны бизнес эрхэлдэг жижиг дунд үйлдвэрлэлийнхнийгаа дэмжиж үнэгүй үзэсгэлэн зохион байгуулж өгж байгаад нь бас нэлээд талархалтай байгаа. За би энэ удаад энэ тааран цөмхөө өгсөн байгаа. Яагаад тэгэхээр энэ бүтээгдэхүүн маань эмэгтэйчүүдийг хүчрхэгжүүлэх зорилгоор гаргасан бүтээгдэхүүн байгаа. Orange Day гэж зохион байгуулагддаг. Тэгээд энэ оранж өнгөний эмэгтэйчүүдийг хүчрхийллийн эсрэг гаргасан бүтээгдэхүүн учраас энийг илүү түлхүү оруулж өгье гэж бодоод эко бүтээгдэхүүн байгаа байхгүй. Тэгээд манай бүх бүтээгдэхүүнүүд түүхийн судалгаатай. Тэгээд өнгөрсөн үед хэрэглэгддэг байсан бүтээгдэхүүнийг одоо орчин үеийн хэрэглээнд өдөр тутмын хэрэглээнд нэвтрүүлээд түүхээ эргэн санах те өв уламжлалаа сэргээх зорилготой манай компани гол зорилго байгаа юм бол. Цагаан солон компани 2013 онд байгуулагдсан. Манай компанийн гол үндсэн үйл ажиллагаа нь бол одоо үндэсний уламжлалт, эсгийн урлагийг хөгжүүлэх, хойч үедээ танин мэдүүлэх тийм зорилготойгоор анх байгуулагдсан. Вансэмбэрүү үзэсгэлэнд бол анхныхаа жил оролцож байгаа. Манайх бол эсгийн ширмэл буюу ноосоор хийдэг бүх төрлийн бүтээгдэхүүнийг хийдэг. Тэгээ эсгийн ширмэл ширдэг олбыг бол дагнж үйлдвэрлэдэг байгаа. Манайх одоогийн байдлаар нэг 7 ажилчинтай үйл ажиллагаагаа явуулж байгаа. За манайх бол яг хүмүүс эсгийн ширмэл ширдэг эсгийн ихээр цагаан эсгийл гэж ойлгодог. Тэгвэл манайхын эсгийн энэ уралдаандаа энэ төрийн 7 эрдэнийн нэг морин эрдэнэ гэдэг бүтээлээрээ оролцож байгаа. Энэ морин эрдэнийн маань гол онцлог нь гэхээр цагаан эсгийг өнгөнд оруулаад ингэж гоё урлагийн бүтээл болгож болох юмаа гэдэг талаас нөгөө талаас эсгийн ширмэл гэдэг ширмлээ бид нар Монголын уран хатгамалтай ослууд нөө зүү ороох, зээгт наамал гэдэг уран хатгамлын олон төрөлтэй холбож оруулж өгснөөрөө энэ бүтээлийн маань онцлог оршиж байгаа. Нөгөө талдаа нөгөө монголчууд маань нэг хиймэрн өөдөө гэд морой шүтдэг учраас энэ бүтээлээ бид нар зориулж хийсэн байна. Энэ үзэсгэлэнд оролцоход сэтгэл хангалуун байдаг. Нодлон жил манайхаас хэрэглэгчийн таашаад хүрсэн тийм шагналал авсан байгаа. Тийм моделлээ гэр ахын жижиг сажиг юм хийдгээрээ тийм. За Вансэмбэрүү үзэсгэлэнд болохоор 2 дахь жилээ орж байна. Модоор одоо манайх нэг 4-5 жил үйл ажиллагаагаа явуулаад хэрэглээд явж байгаа. Ажлын байр бас жоохон хэцүү байдаг. Тэгээд бас зээл тусламж бас авахд айгүй бас жоохон үнэлэл учирдаг тийм. Нөгөө нэг одоо болцлыг хангаж чадахгүй ч тийм үү тийм. Энэ жил болохоор үндэснийхээ хэв маягийг агуулсан тийм айргны сүн, дээжний хувин гээд 2 бүтээгдэхүүнээр оролцож байгаа. Манай компани бол хаадын гэр компани байгаа.
Бид бол Вансэмбэрүү 2018 одоо үзэсгэлэнд оролцож байна. Манай компани бол 2014 оноос хойш 5 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа. Манай компани бол модон идэл, эсгий идэл, шавар идэл гэсэн одоо 3 төрлөөр үйл ажиллагаа бүтээгдэхүүнээ хийдэг байгаа. Бидний одоо бүтээгдэхүүний онцлог гэх юм бол 100% гар харгаар Монголынхаа үндэсний уламжлал, дахиа угац төрсөл одоо бэлэг тэмдгийг бол түүхэн олдвруудыг бүтээгдэхүүндээ загвартаа шингээж орчин үедээ одоо төрөл бүрийн орон сууц болон Монгол гэрт одоо зохицсон байхаар бүгдийг цогц аргаар бол хийдэг байгаа. Манайх бол дотоодын болон гадаад улсад зохион байгуулагддаг үзэсгэлэн худалдаанууд бол өргөнөөр оролцдог. Энэ удаад бол бид нар Вансэмбэрүү үзэсгэлэн 2018-д бол анхныхаа удаа оролцож байна. Энд бол бид нар бол маш их өргөн цар хүрээтэй бас гадаадын хамтын ажиллагааг бас хамтарч бас явуулах боломжтой байна гэдэг талаас нь бас харж байна. Тийм учраас бид бас энэ хүү үзэсгэлэнд оролцож байгаа. Манайх бол хамгийн сүүлд сая бүгд найрамд хятад ард улсын Шанхай хотод зохион байгуулагдсан China International Import Expo гэдэг томоохон үзэсгэлэнд оролцоод ирсэн байгаа. Энэгээрээ бид нар бол бас дэлхийн зах зээлд дэлхийн 170 орнд бол бас өөрсдийн үйл ажиллагаа бүтээгдэхүүнээ танилцуулаад ирсэн байгаа. Вансэмбэрүү үзэсгэлэн гарааны бизнес эхэлж байгаа үйлдвэрлэгчдэд хувь хүний хөгжил, гарааны бизнесийг хэрхэн амжтай хэрэгжүүлэх, цаашлаад бараа бүтээгдэхүүнээ экспортлох боломж болон бусад ижил төстэй бизнес эрхлэгчдээс туршлага судлах боломжийг олгодог. Энэ жилийн оролцсон 90 гаруй үндэсний үйлдвэрлэгчид дээрх чиглэлээр сургалтанд хамрагдаж бизнесээ өргөжүүлэх туршлага хуримтлуулсан юм. Энэ жилийн үед бол одоо сургалтууд, бизнес эрхлэгчдийг чадварчих сургалтууд явагдана. Зөвхөн одоо энэ 2 өдрийн бизнес эрхлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг борлуулад сурталчлаад дуусах биш. Ер нь цаашид өргөжлүүлэн сурталчлана. За мөн одоо шинэ бүтээл, шилдэг санаа, инновацийг дэмжиж ажиллаж байна. За цаашид тасралтгүйгээр одоо энэ бизнес эрхлэгчдийг чадварчуулах, за санхүүгээ яаж удирдах уу, хүний нөөцөө яаж удирдах уу гэсэн энэ мэдлгүүдээр одоо бизнес эрхлэгчид хангахад бол одоо жилийн турш одоо манай экспоны үйл ажиллагаа чиглэгдээд энэ үйл ажиллагаа ерөөсөө тасралтгүй явуулахаар бид нэр одоо зорж ажиллаж байгаа. Өнөөдрийн Вансэмбэрүү үйл ажиллагаанд оролцож байгаа маань бол бас Монголынхаа бас үйлдвэрлэгч дэмжиж үйлдвэрлэгч нартайгаа танилцъя. Бас арга туршлагыг зөвлөцье. Бас цаашдаа Монголынхаа энэ одоо аж ахуй нэгж байгууллагуудад одоо өөрийгөө таниулж чадах хэмжээгээр бас үйлдвэрлэлээ дэвшлүүлж Монголынхаа эдийн засгт бас хувь нэмрээ тодорхой хэмжээр оруулах гэсэн бодолтой оролцож байна да. Манайх бол оюутны чиглэлээр бизнес үйл ажиллагаа эхлээд одоо 2 дахь жилдээ болж байгаа. Тэгээ энэ оюутлын бизнес рүү орсноор бол би яагаад орсон бэ гэхэл эх орны үйлдвэрлэгч байх нь зөв юм байна. Ер нь бол эх орныхоо үйлдвэрлэлийг хийж эрхэлж явах нь Монгол улс иргэн бид нарт бас зөв зүйтэй байна гэж одоо үзэж энэ бизнес рүү орж эхэлсэн. Вансэмбэрүү үзэсгэлэнгийн цар хүрээ жилээс жилд өсн нэмэгдэж байна. Энэ жил хот хөдөөгийн баялаг бүтээгчид эсгий, гар урлал, модон идэл, арьс шир, ноос ноолуур, гоёл чимэглэл гэсэн маш олон төрлийн бараа бүтээгдэхүүнтэйгээр оролцлоо. Ер нь бол манай компани үүхдэг бол эртээр үеэс Бацэг гэдэг нэг хүн хаад ноёдын готлыг хийдэг байсан. Одоо тэгээ өв боломжлогдсон ирсэн одоо юм үйлдвэр байна. Одоогийн байдлаар бол хүүхдийн эрэгтэй эмэгтэй төрүүтэй, богино төрүүтэй гэх мэтлэн 20 гаруй төрлийн нэр төрлийн готууд бол байгаа. Вансэмбэрүү үзэсгэлэнд бол одоогийн байдлаар анх удаага оролцож байна. Энэ Вансэмбэрүү үзэсгэлэнгийн гол зорилго нь бол тодорхойлохдоо энэ үндэсний үйлдвэрлэгчтэй бүтээгдэхүүн экспортлох зорилготой гэж харж байгаа. Экспортын бараа бүтээгдэхүүний стандартыг хэр хангаж байна те. Тэр мэрийг халах зорилготой гэж үзэж байна да. Энэ шин санаа шилдэг бүтээлд бол манайхаас бол яг үндсэн загвар болох хэтэ үндэсний хэм маягийг шингээсэн хэтэ готлоор оролцож байгаа. Вансэмбэрүү 2018 үзэсгэлэнгийн ач холбогдол нь гэвэл би өнөөдөр баялаг бүтээгч жижиг дунд үйлдвэрлэлээ эрхэлж байгаа хүмүүсийг дэмжиж байгаа
үн төлбөргүй, түрээсийн төлбөргүй бид нар бол байнга 200, 300 цаашлаад 400-500 мянган төгрөгийн одоо түрээсийн төлбөр төлж одоо хаана үзэсгэлэн худалдаа болж байгаа тэр бүхэнд би сүүлийн 4-5 жил ер нь оролцож байгаа. Энэ удаагийн үзэсгэлэн болвол үн төлбөргүй гэдэг түрээсийн төлбөргүй гэдэг утгаараа маш их онцлогтой сайхан тийм одоо сэтгэлд нийцсэн үзэсгэлэн худалдаа болж байгаад би хувьдаа маш их баяртай байна. За 2012 оноос эхэлж үйлдвэрлэл одоо 6 жилийн турш үйлдвэрлэл явуулж байгаа компани байгаа. За манай бүтээгдэхүүн болохоор одоо алим сар шат тустай хэвэн боо гэдэг ийм бүтээгдэхүүн бас байгаа. Энэ хүүхдүүдэд идэх тусмаас уяг чигнэмэг гэдэг ийм хичээн бос байна. Одоо хүүхдүүд идэхэд бол ямар ч тийм юу гаш нөдөө байхгүй тийм бүтээгдэхүүн байгаа. Одоо энэ оюутан чигнэмэг гэж байна. Энэ одоо энэ хүмүүс нөгөө чэш хорсоод байна гэж ярьдаг шүү дээ. Одоо боо учлаа талхажтай гişээс хосоод байна гэдэг манайх тийм бүтээгдэхүүн биш энэ. Энийг идэхэд бол ямар ч тийм чэйж байж хорсон гэсэн ойлгохтой байхгүй. Тэгээ өгч настай хүмүүс аягүй их хийж авдаг манайхаас. Вансэмбэрүү үзэсгэлэнд үндэсний үйлдвэрлэгчид хамгийн сайн гэсэн нэг бүтээлээ сойж, шин санаа шилдэг бүтээл уралдаанд өрсөлдүүлдэг. Үндэсний үйлдвэрлэгчдийн чанар стандарт, сав баглаа буудал, шинэлэг санаа цаашлаад экспортлох боломжтойг сонгон шалгаруулах тус уралдаанд энэ жил 80 гаруй бүтээл оролцлоо. Шин санаа шилдэг бүтээл гэдэг маань ер нь бол энэ экспорт гол нь бас нэг бидний чиглээд байгаа зүйл бол одоо аль болохоор шинэ бүтээл инновацийг одоо дэмжих чиглэлээр оюуны бүтээлүүдийг дэмжих чиглэлээр энэ шин санаа шилдэг бүтээл гэсэн уралдаанд зардагддаг. За үүнийг бол бид нэр мэргэжлийн байгууллагуудаас төлөөллүүдийг орж байгаа. Дээрээс нь одоо иргэдээс бас санал авч байгаа. Иргэд ирээд энд байгаа тавигдсан байгаа одоо бүтээлүүдийг үзэж тэднэрт бас саналаа өгнө. Тэгэд мэргэжлийн байгууллагуудын төлөөллүүдээс бүрдсэн сонгон шалгаруулалт комисс байгуулагдаж энэ хараад бас комисс маань шалгаруулна. Манай зохион байгуулалтын баг маань бас залуучууд маань бас илүү туршлагатай болж байна. Бүртгэлийн үйл ажиллагаагаа илүү сайн сурталчлалаа. Энэ жилийн үед бол шалгарсан хүмүүсээ Америкийн нэгдсэн улсад аялахаар тийм одоо хамгийн өндөр шагналын тийм байгаа. Бас тэгтээ бусад байгууллагууд бас дэмжиж шагнал урамшуул олгож байгаа. Вансэмбэрүү үзэсгэлэн жил бүрийн шилдэг бүтээлийн эзэдээ өндөр хөгжилтэй улс оронд дуршлаг судлуулж, бараа бүтээгдэхүүнийг экспортлох арга замыг нээн өгдөг. Тэгвэл тус уралдааны ялагч болох 2016 оны шилдэг бүтээлийн эзэн хас гудал компани үйл ажиллагаа улам өргөжөж, бизнесийн цар хүрээ өсөн нэмэгджээ. Тэг өнөөдөр 2016-2017 оны одоо Вансэмбэрүү экспорт төрүүлж одоо ялагч болсон 3 бизнес эрхлэгчээрээ ороод явж байна. Тэгээд ер нь бол нийтлэг асуудлууд бол мэдээж үйлдвэр болгонд байж байгаа хүний нөөц, за борлуулалт, санхүүгийн асуудлууд байж байгаа. Энэ хас бүүцийн үед санхүүгийн асуудал, борлуулалтын асуудал нь бол ерөнхийдөө бол шийдэгдлээ. Гэхдээ цаана хүний нөөцийн асуудал хийж байгаа. Монгол бол одоо гутлын үйлдвэрээр яг гутал хийх чиглэлээр гуталчин гэсэн мэргэжилтээ өнөөдөр гаргаж байгаа энэ асуудал бол маш хомс. Сүүлийн хэдэн жил бол үндсэндээ энэ бол зогсцсон. Энэ мэргэжлэр одоо элсэгчд энэ сургууль элсэж ордгоо учраас энэ сургуулиудад төгсөгч гаргадаггүй юм асуудал. Тэгэхээр өнөөдөр энэ үйлдвэр бүрэн гүйцэтгэх үйл ажиллагаагаа өөртөө одоо өдөрт 50 гутал үйлдвэрлэх хүчин чадалтай үйлдвэр гэхэд өнөөдөр энийг үргэлжлүүлж явуулахад бол энээр гардаг асуудал нь ерөөсөө хүний нөөц. Сая одоо Хасбүүц компани захирал үүсгэн байгуулагчдын нэг золзын захиралтай ярьлаа л да. Тэгээд үйлдвэрлэгчдийн маань хувьд бол гол нь ажиллах хүчин, доктортой ажиллах чадварлаг ажиллах хүчин болоход бол бэрхшээлтэй байна гэж хэлж байна. Тэгээд гол нь ажилд ороод одоо ажлын ачаал дааж чадах бас дээр нь бас юм сурах гэсэн ирмэлцэлтэй, ажлаа сайн хийх ирмэлцэлтэй тийм ажлагсад болох бол бэрхшээлтэй байна гэж хэлж байна. Тэгэхээр манай энэ экспоос гарах үр дүн бол цаашид ерөөсөө бизнес эрхлэгчдэд тулгамдж байгаа өнөөдрийн одоо энэ мэргэжсэн боловсон хүчин бэлтгэхээс эхлээд одоо бүхэл асуудлуудыг шат дараалтайгаар шийдэхэд бид нэр одоо төрөлцгийн үед бодлогын үед ямар нөлөөлөл үзүүлэх үү? За мөн бизнес эрхлэгчдэд бас шаардлагатай байгаа тэр мэдлэг, туршлага энэ зүйлдер ч гэсэн бас манай үзэсгэлэнгээс бас ямар үр дүн эднэрт үзүүлж чадах вэ гэдэг ийм зорилтуудыг л бид нэр тавьчихж байна. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчтэй дэмжиж
Монгол улсаа төлөөл. Дэлхийн брэндтэй болцгоё. Монгол төмний бахархал үндэсний баялаг. Энэ жилийн шин санаа шилдэг бүтээлийн эзээр Монгол ноос хаадын гэр хязгаарлагдмал хувьцаат компаниуд шалгарч Америк нэгдсэн улсад дуршлах солилцох бизнес аялын эрхээр шагнагдсан юм. Тухайн хоёр компаниас гадна Ламор брэнд, Нацхийн уран удам, байгаль үндэс хязгаарлагдмал хувьцаат компани, хатан хармаг хязгаарлагдмал хувьцаат компани, Gold King Berry хязгаарлагдмал хувьцаат компани, Oni Stem боловсролын төв зэрэг компаниуд тусгай шагналын эзээр шалгарлаа. Ер нь бол энэ манай хийсэн бүтээгдэхүүн бол одоо ерөөсөө экспортод гарах юм боломжтой. Тэгэхээр бид нар сая одоо 18 онд энэ бүтээгдэхүүнүүдийг голд руу гаргаж байгаа учраас бол экспорт гарах юм боломжууд бүрдэж байна. Ер нь бол одоо энэ бүтээгдэхүүн сая энэ жил одоо оны онцлог бүтээгдэхүүнээр шалгарсан. За 18 оны одоо инновацийн чуулга уулзалт гэж хөдөө аж ахуйн яамнаас зохион байгуулсан. Энэ чуулга уулзалтанд одоо шилдэг бүтээгдэхүүнээр шалгарсан. Тэгэхээр одоо энэ бүгд бас одоо экспортын бүтээгдэхүүн болох боломжийг бол нотолж байгаа гэж ойлгож байна. Гэхдээ бид нар энэ бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхдээ одоо салбарын одоо мэрэгчлэн эрдэмтэд зөвлөхөөтэй бас хамтарч ингэж ажиллаж одоо энэ бүтээгдэхүүнүүдийг гаргасан. Тэгэхээр энэ бол одоо бидний хамтын бүтээл болж байгаад одоо бидэнд баяртай байна. За энэ үзэсгэлэн маань одоо улсын их хурлын гишүүн Ундрмаа нийслэлийн одоо засаг даргын орлогч анх маань нар бол одоо зохион байгуулаад 3 дахь жилдээ явж байгаа юм байна. Бидний хувьд бол одоо анхны жилдээ орж байгаа. Тэгээ энэ урд дахь жилүүдэд ч гэсэн жижиг дунд үйлдвэр эрхлэгчтэй дэмжсэн гол нь одоо бидний одоо хамгийн гол асуудал болсон борлуулалтын, санхүүжилтийн дээрэс нь бол одоо маркетингийн хүний нөөцийн асуудлууд хүнд байдаг. Энийг бол одоо үүсгэн байгуулагчид маань бол олоод харчихсан явж байгаад бол маш их баяртай байна. Тэгэхээр энэ одоо уламжлалт болчихсон арга хэмжээ маань дараагийн одоо жилүүдэд улам өргөжөж сар хүрээгээд хэлж явах юм байна гэдэг нь харагдаж байна. Яагаад тэгэхээр саяны арга хэмжээнд гэхэд 90 гаруй компаниуд оролцсон. Дээр нь оролцъё гэсэн хүсэлтэй маш олон компаниуд одоо байсан гэж байна. Тэгэхээр энэ бүхэн бол улам энэ сар хүрээгээд хэлж байгаа ямар их үр өгөөчтэй одоо үзэсгэлэн зохион байгуулагдж байгаа нь бол тодорхой харагдаж байна. За Вансэмбэрүү үзэсгэлэн 3 дахь жилдээ амжилттай зохион байгуулад одоо өндөрлөх гэж байна. Тэгээ сая шилдэг оролцогчид маань шалгарсан. Монгол ноос компани, хаадын гэр гэж энэ хоёр компани Америк нэгдсэн улсад бизнесээ өргөжүүлэх аялалд явахаар шалгарсан байна. Тэгээ энэ шилдэг шагнал аваад гадаад улсад аялж бизнесээ өргөжүүлэх, экспортын зах зээлээ хайх энэ компаниудаар бас ашиг тусна хязгаарлагдахгүй гэж бодож байна. Энэ одоо 90 гаруй компани оролцож байна. Хамгийн гол нь оролцогчид маань бас тодорхой хэмжээнд уран зориг өгсөн болов уу гэж найдаж байна. Ноолуруу дэлхийн зах зээл дээр Монгол ноолуруу танигдсан. Монгол хоньны ноос бол яг ноолурын хэмжээнд хүрч танигдаагүй байгаа. Тэгээд энэ Монгол ноос маш сайн боловсруулалттай одоо дэсвэрээрээ одоо экспортын шаардлага хангасан учраас бас нэг дэлхийн зах зээл дээр Монгол ноосон бүтээгдэхүүнийг таниулах юмуд хаалгаас нэгдэх боломж гарч ирж байна гэж харж байна. Монголд үйлдвэрлэв гэсэн шошготой бараа бүтээгдэхүүнийг чанаржуулахад иргэдийн худалдан авалт цаашлаа төр засгийн дэмжлэг шаардлагатай байгааг энэ удаагийн үзэсгэлэнд оролцсон баялаг бүтээгчид хэлж байлаа. Мөн Вансэмбэрүү үзэсгэлэнгээс маш олон үндэсний үйлдвэрлэгчид шин санааг олж харилцан дуршлаг солилцсон дэлхийн брендийг эх орондоо үйлдвэрлэх зорилго тэмүүллийг тэн буцлаа. Эх орны үйлдвэрлэл эрчимтэй хөгжиж үндэсний үйлдвэрлэл Монголын баялаг болох цаг тун удахгүй ирэх үзье. Үндэсний үйлдвэрлэлийг дэмжих тэдний бараа бүтээгдэхүүнийг олон нийтэд таниулах, экспортыг нэмэгдүүлэх зорилготой Вансэмбэрүү 2018 үзэсгэлэн худалдаа 3 дахь жилдээ амжилттай зохион байгуулагдлаа. 2016 онд анх зохион байгуулагдсан тус үзэсгэлэн 30 гаруй аж ахуйн нэгж байгууллага оролцож байсан бол энэ жил энэ тоо 3 дахь нэмсээр 90 гаруй аж ахуйн нэгж байгууллага олон нийтэд бараа бүтээгдэхүүнээр сурталчлан таниуллаа. Үндэсний үйлдвэрлэл Монголын баялаг. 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 Үндэсний үйлдвэрлэл Монголын баялаг.
Үндэсний үйлдвэрлэл Монголын баялаг. Үндэсний үйлдвэрлэл Монголын баялаг. Үндэсний үйлдвэрлэл Монголын баялаг.